Эрүүл мэндийн салбарын шилдэг ажилтан хүүхдийн ахмад эмч Хандын хүүхэн хүүхэд бурханлаг хайрын эзэн нэртэй ном төрөвжээ. Хүүхэн эмч анагаах ухааны салбарт 50 гаруй жил ажиллахдаа 47 жилд нь хүүхдийн эмчээр дагнан мэргшиж хүүхдийн эрүүл мэнд хөхөр холлох, өсвөр үеийн нөхөн үржихүй хүмүүжлийн талаар өөрийн олж авсан туршлага мэдлэгтэй тулгуурлан олон арван зөвлөгөө, гарын авлага болон ном хэвлүүлж олонний хүртэл болгожээ. Тэрээр 1962-66 онд Дорногов аймгийн Ангаах ухааны дунд сургуулийн анхны төгсөгч бөгөөд 1971-77 онд Улаанбаатар хотод хуучнаар Ангаах ухааны дээд сургуулийг хүүхдийн эмч мэргэжлээр төгсөж, Дорногов аймагта 50 гаруй жил мэргэжлээр ажиллан хүн ардынхаа эрүүл мэндийн төлөө мэдлэг боловсруулалт дайчилан ажиллаж, олон нийтлэгийг хүлээсэн салбартаа манлайлагч Ахмад эмч юм аа. Би үндсэндээ нэг 46-7 жил хүүхдийн эмч хийж байгаа юм аа. Тэгээд хүүхдийн эмчийг энэ олон жил хийхэд юу эсийг хийхв дээ. Ер нь зүгээр насны өндөрлөгөөс сарахад алдаа онооны дэнсэл байдığım байл да хүний ажил гэдэгч. Гэхдээ яг хүүхдийн эмч хийхэд нэг үндсэн гурван зүйл ер нь миний гарт багтаж хийгдсэн юм байна гэж би боддгийг тооцоолдгийг. Тэгээд нэгдүгürt бол хүүхэд мэдээж хүүхдийн эмч мэрэгжлийн хүн эмч хүүхдэл байтаараа тий. Хүүхдүүд нь ялцганараагаас аваад их дотор хургаас аваад тэгээд гараад нэг 18 нас хүртэл бол ер нь баг одоо хүүхдийн эмчнэрийн анхааралд байдаг, эрүүл мэндийн хямж байдаг ийм очиртай. Тэгээд хүүхдийг зөвхөн үзэж, эрүүл мэндийн үзэж, эм бичиж, эмчлэх нь одоо хүүхдийг яавал өвдүүлэхгүй байх юм. Яавал эрүүл сарвал байлгах юм. Яавал одоо хүмүүнлэг сайхан хүн байлгах юм бэ гэдэг асуудал бол орчин үед одоо тулгамдаад байгаа юм. Хүүхэд өөрийнхөө оюун ухаанаар өөрийнхөө унган авьяасаа одоо хөгжүүлээд ингээ явах боломжийг л хэн олох, тэр эцэг их олох хэрэгтэй, сургууль олон том олох хэрэгтэй юм байна. Нэг сайхан сэтгэлтэй хүн болохын одоо их үнц тавигдах хэрэгтэй. Сургуульч мэн ялгаагүй. Сургууль дээрээсээ ерөөсөө гэрээд явахгүй юм аа. Хүүхэд тийм болчих хэрэгтэй байхгүй. Гэтэл сургууль дээр очиход ч зовлон юм шиг ийм байж болмооргүй байгаа байхгүй. Тэгэд энэ бүхний бодоод тэгээд дээрэс нь хүүхдийн одоо нас насны их өвөр бүс хонцлогуд байдаг л да. Одоо нэг багш хүүхд хоёр хооронд нэг их элексэг харьцаа тогтмоор юм шиг бодогдоод тэгээ би энэ номыг гаргасан юм аа. Тэглээр их дотор хүүхэд ихийнхэн үүдэн хөр дээр бурхантай харьцаж байдаг. Үүдэн хөр дээр бурхны дуу аваа, бурхны өнг гэрэл тэр бүхнийг сонсч байдаг. Их дотор гэдсэн дотор хүүхэд шүү. Тэгээд ерөөсөө тийм бурханлаг орчинд өссөн бурхан ээжич бурхан янз жил хүм бурхан шүү дээ ээж чинь. А тэр ээж бурханаас гарсан хүүхдэч бурхан хүүхэд тийм үү. Тэгэлэр энэ хоёр гараад бурханы тэр чанар алдчих гээд байна. Тэрийг л алдуулахгүй яхад арга замыг л би энэ номонд оруулах гэж айгүй их бодсон. Мөнгө тэнгэр орчлон гэж юу юм гээд мөнгө тэнгэр нь ямар урттай орчлон гэж юу юм гээд те. Оршиж байгаа бүх юм бол дандаа өөдөө дээшээ байх тогтолцоотой. Өөдөө дээшээ байх тогтолцоотой. Дээшээ сайн сайхан нүрүүл дэвшээд өнөхөс доошоо буц гуруугаа явах юм гэж нэгч байхгүй. Тэгэлэр энэ дээшээ энэ тэнгэр язгуурт энэ чанарыг нь тааж тэнгэр язгуурт тэнгэр заяат тэнгэрлэгэр тэнгэрлэг монголчууд гэдэг чинь энэ дээшээ л өөдөө л явна. Уруудах юм яс байхгүй гэдэг эндээс эхлээд тэгээд ер нь нүгэл гэж юу юм бэ? Тэнгэрлэг энэ орчлонд одоо хүн яаж явах хэвтэй гэдгээс хэлээд нүгэл гэж юу юм гэж Монгол орнд ер нь дээр үеэс миний эцэг их өв уламжлаас тогтсон нэг ганцхан хууль байдیں۔ нүгэл гэдэг хууль одоо би хүүхэд байхаас эхлээд хүмүүс түүгээд ирэхэд цагаан иштэй түүгээд ирсэн байвал чи ямар их нүгэл үлдээ хүмүүс энэ хүмүүс чинь ингэчтэй яаж урахын чи хамаг үндсийн төөц юм чи гэж загнадаг байсан. Тэр юг харуулж ирсэн гэдэг тэр нөгөө сайхан сэтгэл өнөө орчин байгалыг хамгаалах бүх юм чинь энд хэлж яажээ. Гадс аваад өөрөд иргэд мутхны гадс суглаад иргэд ачаан тавчруул нэгэд бүх гадсын суглаад аваад ирэхэд хөө чи гадсынхаа нөхөйг болов уу гэж асуудаг. Гүүгүү гэж хэлдэг. Гэхдээ чи яаж байгаа юм тэрийг очиж болж ирэв. Тэр нөхөнд ч амтай унаж өгч амтай хар нөгөө болно. Энэ сийчсэн газрыг чи ингэж болож ирэхгүй бол наа чи одоо бүх юм сөөрөн шүү хүмүүс гэж ингэж хэлдэг. Гэхдээ ерөөсөө л тэгэл гадсны авсан нөхөйг уулахгүй бол нөгөө за хаалга авсан холбоотой маш олон нөгөө бай.
гараа алдалж болохгүй л гэн хавцсан даар гис гэж болохгүй л гэн за тэгэл уурган дээр гис гэж болохгүй ч гэдэм уурган дээр болохгүй болохгүй ч гэдэм ерөөсөө тэгэл бүр н бараг л нүгэл тэр нүгэл гэсэн бол ямар ч хүн тэр нүгэл гэсэн бол хийдэг шүү дээ тэр нэг тэр нүгэл гэсэн хоёул бол яг л биелдэг байсан эцэг их ард түмний уламж гэсэн хоёул тэгэхээр энийг бас жохон бодолцооч өөрөөр хэлбэл өвөлмжлэн жохон бодох нь хүүхдүүдийг өвөлмжлэн төшгөлж миний багнаас миний цэцэрлэг миний яашл бол хөгнтэй хурган дотор өнгөрсөн тэр миний яашлын миний хамт олон тэр айлын ганц зэргүү төөхөд малд явахтаа хургатайгаа хамт орхих юм эсвэл бол хаацсан дотор орчдөг тэгээд тэндээ хургатайгаа унтаад явж идэг тийм л хөөхтэйс манай эзэн халуунд хөөхтэй хэн сургатайгаа хамт хатсан дуйчаад малаа услаад ирэхэд хурган нөөдөс малаа л хөөхтний галатал хараал байж байдаг гэсэн гэж ингэж байсан энэ бол миний яашл жоохон цэцэрлэг гэдэг нь хөөхтэй зэрэг ботго тугла юм билч ботго тугла явна арга хоргол хормойлно өшөө жоохон цэцэрлэгийн том ангиулаад ирэхтэй зэрэг нэг арыг савраа даах болдгийн байгаа үү те Маний үеийн нэгдүгээр ингэж орж байгаа хүүхдүүд. За би өөрөө бол 20-ын дотор нэмж хасдаг хүүхд төрж ирсэн. Тэгэхдээ юу ч мэдэхгүй, бичиж өгт мэдэхгүй. Тэгсэн мэтлээ чэжээр нэмж хас. Энэ яагаад инкэ гэж одоо эргэж бодох нь таавэрн гэдэг өстэй нэр үсэж өгч тэг чулуугаар таавэрн, нөгөө шагаагаар таавэрн, өвгсүүл ах гэрчлэртэйгээ тоглох тоглоом байхгүй ч гайгүй гэртээ суугаад тоглол таавэрлцдэг. Тэгээд тэр таа ингэж тоолоод сурцсан. Тэгээ тоо бичиж мэдхгүй. Долоогийн тоо гэж ямар юм бэ хайша юу ч мэдхгүй. Тэгсэн байтлаа энэ 3 чулуу дундаар 4 чулуу нөхлөө 7 болдог гэдгийг бол ингээ чэжээр сурцсан байх нь шүү дээ. Дээр үеийн уламжилт ард түмний амьдрал гэдэг маань ерөөсө тэр чигээрээ сурах хүмүүжлэх ухаан байсан байна. Тэнийг л би одоо энэ аль болохоор нээж тавих л гэж энэ номонд оруулсан. За тэгээд энд одоо хүмүүсүүдийг хайр хүмүүсүүд өтгөө дэлхийн ертөнцийн чи хайраа дотж байгаа маа. Орчлон чинь хайраа дотаад байгаа маа. Тэгэлэр эвийн минь хөрх юм гэдэг дахгүйх шиг хайр гэдэг чинь шал өөр юм да. Юмыг хайрлцрах тийм хайрын сэтгэлээр цангаж байгаа юм хүн. Тийм учраас тэр хайр гэдэг юм эхийн хайр, эцгийн хайр, гэр бүлийн хайр, ард түмний хайр, тэр малаа хайрладаг хайр, энэ орчлонгоо хайрладаг хайр. Одоо өнөөдөр ингээд бороо орж хахад учиргүй дуртай бороо ороход хөөхд гадаа хөл нацган дахгүй шалбаан дундуур дахгүй жигтэйхэн баялдаг шороо улахтай зэрэг хөөхтүүч нь бас жоохон айгаад гэр орноосоо гарахгүй ч юм байдаг шүү дээ. Тэгш шороо уу шороо, бороо бол бороо. Ялгаагүй орчлонгийн нэг хөдөлгөөн юм шүү гэдгийг бодож шороогоо ч алдаж болохгүй бороогоо ч алдаж болохгүй ингээд бүхнийг хайрлах юм бол орчлон ч хайраар дутаж байгаа шүү орчлонгоо хайрлах юм бол орчин ч биднийг хайрлаа шүү гэдгийг бас хүмүүсүүдэд бас мэдүүлмээр байгаа юм бид нар орчлонгийн нэгэрхэн бүтээгдэхүүн нэг бодгол шүү дээ одоо орчлонгийн нэг бодгол тийм учраас эдийг ам бодож орчлон энэ эргэн тойрон энэ нар сар бүх юмтайгаа тохиролцож явах Тэгэл энд Монгол гэрт хөөхд яаж хүмүүд тийм гэдэг энэ тодорхой хийсэн байгаа. Тэр гэдэг чи ерөөсө өдөржин нар эргэл шун сар эргэл өдөржин нар гэсэн ийм л одоо нэг яг дэлхийтэйг адилхан юм бүрэн юм да. Яг адилхан. Ерөөсө дэлхийн нэг л хэвэрэл дээвртэй нэг л яг дэлхий л гэсэн үг. Орчлонгоо дураацсан шүү тэгэр гэдэг маань. Өөрөөр хэлэх юм бол тоон толгон одоо тооноо толгой дээр Монгол хүн ерөөсө ганцхан толгойн дээр байдаг амт хүн Монгол гэр бол яг адилхан орчлонтойгоо адилхан мөн тоон дээд талдаа тэрүүгээр нар бүтээр гэлдэж байдаг ийм юмд хөөхтэй байлах гэдэг бол тэгээд гарч орж байдаг. Тэгээ энэ гэр гэдэг одоо манай нэг эмээ ярьжсэн над хэлжсэн. За хүмүүс сугар үтэх гэж би мөрлөчгээ суургаа үтээж өлгий хийдэд бүтээгээд хөөхтүүдтэй ингээд явж яхад манай эмээ тэнд суургаа ёслолдоор очиж хэлжсэн. Сугар үтэн гэж нэ штэ. Зүгээр одоо гэрээ барьж исэн гэрээ сайхан засаад хийдэд өгчихдэл сугар болдгоо шүү юм. Тэд цохор хүн байсан. Би яаж яадаг вэ тэр гэрийн хошлинг өрөө домо өргөчдөг. Яруусо тэггүй л төрчих гээдэг. Тэгээ би сувраа эргэж байгаа юм. Тийм учраас гэр бол бас л сувраа юм шүү гэж хэлжсэн. Би тэгээ бодож исэн. Ир гарсан хөвшин энэ сувраа муурга энэ юмний тухай огт мэдэхгүй мэтлээ. Ийм агуу юмыг одоо ингэж хийж яадаг гэж. Би тэр санааг авч энэ номонд бас бодож илаа. Бодож бичсэн л дээ. Иймэрхүү байдлаар ард түмний тэр уламжилт дарга тийм ээ. За жишээлхийн бүлэн энэ байна. Будагтай газтай ус
Шараадгаар ундаалгүй, бурам чигэр шоколадаар цатгалгүй, булга торг савхин дум болгүй, алтан мөнгө доллар дум болгүй, аймшигын кино ядгаар зугаацуулахгүй, унтах гэдэг нь баг ичээн дарах шиг алга талгын үзвэрт ухааны сухалгүй, автомашинтай болохын донд өртүүлэхгүй скинс гэж би энэ арил замын бичсэн номдоос энийг бүр энд иш татаж авсан. Хүүхдээ гашуунаар бүтдэг амттай бүү цатгаан өнгөтөнд бүү тансагтай бол өнгөтөнд бүү гэж бол хүний улай бүү үзвэл бүү нойрн бүү автал гэдэг. Дандаа энэ бол яг нөгөө энэ ч ерөөсө Сухрунлевский тэр одоо сургаалтай номнуудыг өмшиж эндээс их татчих иш татчих авсан та. Тэгээ ийм мундаг одоо сургаал бол байж идэг байгаамаа. Энэ тухай бол одоо тодорхой дутсан байгаа. За тэгээд багш хүн яах юм бэ? Ер нь төрөг төвлө хувь тавилын гэж юу юм бэ гэх тээ. Багш хүн одоо хүүхдтэйг яаж ярьцах юм бэ? Одоогийн сургууль соёлын одоо энэ харьцаа бол ийм л байна л да. Нэг талаас багш ширээ, нөгөө талаас сурагч ширээ. Хоёр ширээний хоёр талд багш сурагч хоёроос яг л одоо номхон суу чимээгүй вэ гэдэг л ийм л командаар тэгэл одоо бушуухан хонгоц дугуураасаа гэл хүүхдүүд хаалга руу харах л ийм л маягтай л сууж хичээлдэж байна л да. Одоогийн байдал ер нь тийм байдаг шээ. Тэгэхээр тийм биш байх ёстой юм байгаа муу л тийм залхалттай биш л баймаар байгаа юм. Тэр нэг жишээ байгаа. Энд бүр зориуд сонирхоод дурдсан. 1 2 3 за цомороо гараа аваад цомиг осоод байгаа. За суугаараа дугарч болохгүй шигс. Тэгээ би шалландар зүү унагад трийг сонсоор гэж хэлсэн багш. Тэгээ чимэг осоод нэг охин тэсэхгүй. Хой багшаа зөнгөө уулгаач гэж хэлсэн гэж байгаа. Тэр бол мөн лут төвчээр шүү. Тийм л байдлаар одоо хүмүүжүүлмээр байгаа байхгүй дэ тийм ээ. Гэх мэтлэнгэр иймэрхүү одоо нэг жишээ баримтыг дурдсан маягаар энэ номыг хийсэн юм аа. Тэгээд энийг бол нь одоо дүн гэж юм тий. Одоо ч бас дүн гайгүй ус л да 1-2 дугаар баг ингээд бол дүн тавихгүй нэг юм ABCD гэдэг жоохон ингээд ингээд бас нэг юм учраа болоод байгаа. Дүн бол ерөөсөө маш аюултай. Дүнгийн төлөө явж шít хөөхт. Би их юм мэдээд их сайхан байвал онцовдөг гэх биш. Би онцовч энэс давхын тулд хуулж байна. Нэг хүнээс будаа идэж ийм аргатал одоо хамгийн түрүүс сурч байгаа байхгүй юу? Тийм учраас дүн хүртэл учраас зодцтой байх хэрэгтэй үстэй. Гэрийн даалгавар гэдгийг би энд нэлээд тодорхой хэлсэн да. Гэрийн даалгавар ямар явах ёстой гэдэг. Тэг хүүхдүүд би хүүхдээсээ ингээд гэрийн даалгаврыг шалгах гэд ингэж явах ёстой юм гэсэн юм өмшихгүй. Энэ өмшижсэн юм бичсэн чинь. Манай нэг хүү, манай хүү тэгж яана нэг том хүү маань 8 дугаар ингээд хөт. Угүй эмээ би таа ч одоо намайгаа л бичээд бичээд байгаа даа гинэ. Яаж яа гэсэн. Угүй харин тийм ч юм шиг. Тэгээд чи тэгвэл миний энэ дээр өөрийнхөө бодлоснаг хэлдэг хитэн тэр дүн гэдэг дээр манай хүүхд одоо бодлоо хэлхийн бодлоо хэлсэн тэний би шууд энэ дээр бичсэн манай хүү ингэж хэлсэн ингээд гэх мэтлэнгээр ингээд өөрөө багш биччихсэн яг юу нэг одоо сургууль дотор орж багш нартай их ярьж сургуулийн хүүхдүүдийн хичээл дээр их сууж өөрийнхөө хүүхдийн хичээл дээр их сууж бас нэлээ хариул ам хийж сургууль дотор хариул ам хийж өсөр үеийнхэнтэй нэлээ хариул ам хийж байсны хувьд одоо энд нэлээ ингэж оруулсан байгаа. Өсөр үеийн нөхөн хүч хэрүүл мэддэг маш хэцүү. За нэг нөхөрч хийч эрүүл мэндийн хичээлгээд сайхан ороод нэг сургалт явсан юм а. Эрүүл мэндийн боловсрол. Тэр боловсрол одоо байхгүй тасалдсан. Тэр боловсролыг явуулахад хэн заах вэ? Эмчил заанда одоо нөхөрчхийг бэлэг эрхтэн гэнгүүтэл багшийнх нь нөр бол байгаад л хүүхдүүдний нэгэд одоо ингэж ерөөсө бүр зааж чадахгүй одоо тийм учраас эмч олсон дээр гэл чи эмч тэрнийг заах ба шарын багш өөрөө тэрэн сургалт явуулах нь илүү үр дүнтэй байх ёстой юм байхгүй юу? Тэгэлэр энд энэ сургалтыг явуулахад явуулдаг арга барил нь өөр. Зүгээр нэг юм өмшаад нэг зураг үзүүлээд нэчит дуугаад нэг 2-3 үг хэлчих биш. Бүр ингээд детачсан бэр одоо тийм сургалтын өртөлчсөн сургалт гэж хэвтэн. 8 өртөгөөр дамжуулаад сургачдаг. Тэгэд ухаан хайр сэтгэлийн харилцаа гэдэг дээр ингээл одоо надын зураг байгаа би зургийг нь харуулвал харуулах юм. Эхтэн эхтэй хоёр охин хүү хоёрыг ингээд зөрүүлээ төвтүүлсэн зураг байдаг л аахгүй. Тэр нэг өртөө хайр сэтгэлд харилцаа. Тэгэл тэр өртөн дээр очил нөгөө эцэг эхчүүд миний өртөөрч одоо нэг өртөнд дарын хүн орно гэж бодоход 40 хүн 80 өртөөгөр сурчиж болдог байхгүй. Хоёр цагийн дотор яваа сурчдаг юм арга. Тэгэл нөгөө нэг өртөн дээр тэрэн дээр очил нөгөө зургийг эвлүүл тэр чи эвлүүлдэг зург байхгүй. Тэгээ эвлүүлээд ингээд тавхад л яг эрэхтэй эмэгтэй хоёр хүүхэд зүгээр ингээд юу хоёр өдөөс хоёр талаас хараа хэвчих байгаа зург. Тэгэл тэрийг тайлбарлуулж байгаа. Энэ яагаад ингэж байгаа юм?
ингээд төвтөл яха нийлээ төвтөл заавал ингээд хойш урагш хардаг юм өчтэй гэл ингээдтэй зэрэг усууд бэр гайхаад байгаа нэрийн чи сайн аргагүй штэ хэрвээ өөдөөдөөс харвал одоо асуудал болчих а зөвөр ингээд тусдтай ингээд инээвсгэлээ байж ах чин зохим жигэр сэтгэлийн одоо сайн сайхнаа ингээд авчин үгүй эн чи ихсэн аргагүй штэ гэх мэтлэнэр ингээд дандаа тийм өтөөчл саргын сургалтууд байдээ тэр аргаар сургалт хийхээр зөндөө заалаа за тэгээд тэр аргаар сургалт хийгээд зөндөө сургалт явуулсан цэрэг ангийнхан энэ боловсролынхан тэгээд одоо албан газрын дарга нартай тэр одоо ийм сургалтууд гэж явуулсан энэ үл их сонирхолтой бол төсвөрлөндийг бол зүгээр нэг антон заага зогсож явах биш ерөөсө тийм янз бүрийн аргуудаар ингээд явуулчихтай зэрэг чинь өөрсөн тэрэнд хамт тоглоод оролцоод оролцоон аргаар ингээд явуулчихдаг аргууд байна л да. Тийм аргаар энэ төр сургалтыг явуулвал их үр дүнтэй. Тэгэл одоо өнөөдөр өсвөрийн эмчгээд нэг эмч гарах чинь нөгөө эмч нь ерөөсө тэнд өсвөрийн эмч өсвөрийн кабинет гэдэг бол сургуулаас ол хүүхдүүд одоо тэр өсвөрийн хүүхдүүд найзтайгаа очиж зөвлөг авах боломжтой багшаас ол сургуулаас ол хинч мэдхгүй эцэг ихээс бол тэгээд эмчтэр очиж зөвлөгөө авдаг ичи зоох юм байхгүй одоо тэгэхэд энд юуны эмнэлгийн тоторд ингээд өсвөрийн кабинет байгуулсан тэн дээр зүгээр ердийн хүүхдүүд очивол үзлэг хийлгээл одоо амбулатор үзлэг хийгээл нөгөө өсвөрийн хинч очиж чадахгүй тэр эцэг ихээс зовн шт надад жирэмсэн хүүхд төржээс 10 дугаар нөтөксөж жирэмсэн болсон яхаач мэдхгүй болчлоо одоо яах вэ гэд одоо ингээд шалгалт аваа шүүлэг аваад би одоо ингээд их сургуульд орох гэсэн ч одоо яах вэ гэж ирж байсан тэгэхэд би өөрөө тест аваад тэр хүүхдийн кабинет тэр өсвөрийн кабинет гэж яхад би өөрөө тусдаа кабинеттээс тэнд тестийн аваад үзэж жирэмсэн болсон тэгээд тэр хүүхдийг за одоо хоёулаа ингээд эмэгтэй шүтэн эмч рүү очин да гэсэн чинь тэрүүгээ зөндөө хүн байна жоохон байсан гэд тэгээд тэр хүмсүүдийг байхгүйэр одоо эмчтэр очиж хэлээд тэр хүүхдийг одоо дараг буюу одоо яах вэ тэгээд асуудал шийдчихлээс л да. Тэгэлэр чи хэцүү шүү дээ хүүхдэг чи тийм л зовлонтой амтэн шүү. Одоо яг өрсөлттэй болоод ирнэ тий. Өрсөлттэй болоод ирэх чинь одоо хэлж үзүүлж чадахгүй. Хэн тэлхээ мэдхгүй. Эцэгхтэй хэлбэр загнана. Өөр хүн тэлж болохгүй. Тийм учраас одоо эсвэл тэр жирэмсэн болцсоо мэдчихэд эмчит хэлэхээс хагаад эцэгхтээс хагаад айгүй бол тэгээд өөрөө юм уугаад хордоод тэг өөх хүртэл асуудал төрдөг шүү. Тэгэхээр эн чинь өсөр үеийнх нь маш их тохиолддог асуудал байхгүй юу. Тэгэл эцэг өгчүүч нь дарамтлан одоо чи ингэж яа, чи тэгж яа, чи тэгш усгүй гэдээ одоо ийм том асуудал шаардлагуудыг тавиад ингээд дарамтлаад тэгээ хөөхтэй ерөөсөөр алирчгүй болгодог. Тийм учраас энийг яаж нинжин аргаар сэтгэлийн сайхнаар шийдэх вэ гэдгийг л энэ өмнө тусгах гэж оролцсон. Нийтлэг алдаа гэдэгт хамгийн нэгдүгürt миний хөөхт ерөөсөө бусдаас сайн хөөхт байх хэвээр тэрнээс сайн болох хэвээр гэдээ тэр хөөхтийг дэндүү нэг юм уу шахад томлох юм бай. Чи жирэмсэлж болохгүй. Чи одоо 10 дугаарыг төгслөөс ч гэдэг юм уу чи хинтээ ч явдж болохгүй. Хинтээ ч уулзах болохгүй гэдэг тав бай. Гэхдээ тэр чи хүний хайр сэтгэл, хүний гормоны үйл ажиллагаа явагдаж хахад хин нэгэн одоо бие биед хүсэх юм бол баян штэ эн чи хөөхтүүдэд тэрийг бол хэтэрхий хөрсөөс болоод энэ асуудал хүндрэхтэй шаандж байна. Эцэгчүүд ийм юм анхаарч байна нэгдүгт. Хоёрдугаарт хэтэрхий бүдүүлэх хэрэгсэж байна хөөхтдээ. Одоо зүгээр ингээд учирлаж тайлбарж одоо бүр тойруу ингэж ярьж одоо тэгээ тэдний хөөхт тийм байхад чи тийм байх гэж хэлдэг алдаа маш их байна. Тэдний хөөхт тэгж чад чи ягаад ингэж болдгоо гэдэг. За ийм юм хизээч байж болмооргүй байдаг. Багш нар ч ялгаагүй юу одоо нэг хэдэн сая одоо нэг арай нэг гоц совьёстой хэдэн хөөхтүүдийг л ерөөсө урдаа барьчдаг. Дуундач бүжигч нөгөөдөл явж яадаг тэнийгэл дээшээ тавьж яадаг тэдэнд одоо тэгээд тэд госовьёстой хөөхтүүчээс өөр юм ангийн ажил хийгээд завдахгүй байсан чичээлдээ сайн байдаг байхгүй тэд нар шинэ нэг нийгмийн ажилд их сайн хөөхтүүчээс өөр аянда талхин хөгжөд бүр хичээлд зовхгүй дарамтлагдахгүй цаана нь яаж яануу бүгдээр авьёстой мөртлөө авьёсгүй юм шиг нэсэг хөөхтүүд нь одоо би юм мэддэггүй тэд нар л ингэ явж яадаг гэсэн янзтай ингэ суугаад үлдчихэж байгаа энэ бас их алдаа. Тэгэл тэрийн муулан чи тэдний хөхтэйгээ явж чад чи яга ингээ явж чаддгүй гэх мэтлэгээр ингэч харьцгаа асуудал бол байна. Энэ маш их алдаа юм да гэж бодогддгийг юм а. Энийг л ингэхгүй байгаас тэгэж хүүхч нь бүгд авьяастай шүү. Бүгд сэтгэлээ сайхан дэмжиж хайр сэтгэл энэрл энэрхүүгээр одоо ингээд хандаад байх юм бол хүн бүхэл ер нь чадахгүй юм байхгүй хийхгүй юм байхгүй энэ насандаар нь одоо хийлгэж сургах юм бол а тэрнээс жоох хойшлоод явах юм бол харин хойшоо суна. Тийм учраас бага наснд л сайн. Одоо өөрөө л 6 нас хүртэл чинь ерөөсөө энэ сургууль
Найм настай өдөгөөсө 6 настай болгож байгаа шүү. 6 нас хүртэл хүүхдийн оюун сэтгэл хөгжилд. Тэгэд тэр үедээ юмыг маш хурдан тусгаж, юмыг маш түргэн ойлгож тогтоож авдаг. Тэрнээс цааш болоход 1000 үлгэлад ч одоо яг удаашигчдаг. Тийм байдаг юм шүү. Тийм учраас энэ 6 нас сургана гэдэг бол буруу огт юм биш байгаа. Тэгээ энийг их буруу байна гэд. Тэглэрийн сургалтын арга нуур учраас буруу гэдэг. Энэ 6 настай гуучийн сургалт чинь зүгээр цэцэрлэгт байж байгаа юм шиг. Хоолоо идчихэд унтаж амраад тэгээд дандаа энэ цэцэрлэгийн хөгтөө чиг сургадаг байхгүй юу? Аль болохоор бага насанд сургах нь бол зөв шүү. Нэг үл би алдаад тэгж бат. Сургалтын манай сургалтын арга буруу. Хүүхэд эргэтэн төгцөлтөө бүрэлдэхүүн тогтоход хамгийн ихэлж зүрх хүсдэг. Энэ нь юу сүнстэй хэрэгт. Тэгэхээр сүнс гэдэг нь зүрхэнд байдаг. Тийм учраас зүрхнээс хэлж байгаа юм бол сүнснээс хэлж байгаа юм. Өөрөөр хэлбэл ариун чанараас дотоод мөн чанараас хэлж байгаа юм. Дотоод мөн чанараас бодож байгаа юм. Зүрхэнд сэтгэгдэг 40,000 эс байна гэж байна. Одоо зүрх тарих руугаа мэдээлж тарих тэрнийг гүйцэтгэж байгаа юм. Үнэн чанартаа бол. Тэгэхээр юм зүрхэндээс сэтгэлээс чин санаанаас чин сэтгэлээс л хандах хэрэгтэй л гэдгийг л энэ номонд аягах тусахыг бодсон. Түүхтээ ингээд олон жил ажиллаад ирэхэд мөхтэй эрүүл мэндээр доголдож байгаа анхаар мар юм ашиг гардаг ялангуяа өсвөр насны хүнд. Тэгээ энэ юутай холбоотой гардаг гэхдээ зэрэг яг үн чанартаа бол хүүхтээсээч болоод байгаа юм байхгүй шүү. Орчин тойрон нийгэм тэр хариуцж байгаа эцэг эхийн одоо алдаа ононы дэс цэцэрлэг сургуулийн багш сургуулийн орчин би одоо бодохдоо бол ингэж боддгийн цэцэрлэг хүүхэд өглөө сургуульд цэцэрлэг дээр очиход орилоо хувцас тайлчихгүй ойлоо зүгтах гэдэг үстэ. Тэгэд өдөөсөө шулахтай зэрэг ерөөс үүд дугуурыг хараад л одоо нэг цэцэрлэгээс явахгүй. Тэр ямар орчин байна уу гэдэг бол ойлгомжтой штэ. Тийм учраас цэцэрлэгийн хүүхэд цэцэрлэгүүргээ явахын төлөө байж идэг. Цэцэрлэгээс явахгүй ер нь эндэ байна гэх ухааны шахуур байж яхаар ийм орчин байж ижил энэ хүүхдийн одоо нэгүслэх сайхан сэтгэлтэй хүн болохын одоо их үнц тавигдах штэ.